За, манай Сидор ажиллагаа World TV-гээс үргэлжилж байна. Тэгэхээр ер нь бол сүүлийн сэтгүүл зүйн салбараас телевизийн салбарт одоо хүчдүүрэн орж ирж байгаа World TV бол үнэхээр олон үзэгчтэй. За, дээрэс нь одоо World TV-гийн онцлог олон онцлог байна л да. Яагаад World TV гэж нэрлэж байгаа гэхлээр дэлхийн өнцөг болон за нэлээд олон одоо орон хотуудад өөрийн гэсэн сэтгүүлчидтэй тэнд ажиллаж байгаа, Монголын төлөөд ажиллаж байгаа, Монгол сэтгүүлч ажиллаж байгаагаараа манай World TV-гийн онцлог байгаа. За, ингээд та бүхэндээ энэ бүтээгдэхүүнүүдийг дахин танилцуулбал бараг илүү зүстэй гэж бодож байна. Энэ бол гутлын одоо хүмүүс эвгүй сонсоод байгаа гутлын үнэр дарагч гэхээр энэ бол зүгээр гутлын дезодорант, удаан одоо хадгалсан гутал мутлыг ингээд цацаж гоё үнэр оруулдаг ийм зүйл байна. За, энэ бол мэдээж одоо элгэн гутлыг бол Монголын нөхцөлд өртөнө гэдэг бол нэлээд хүнд асуудал л та. Тийм учраас элгэн гутлыг одоо өнгө оруулдаг, их сайн сайхан болгодог зүйл энэ юм байна. За. За, энэ хар хайрцаг ямар учиртай юм бэ гэхлээр мэдээж Бээжин усаа бөмбөг хотоор хосоор аялах эрхийн машин хож байна. Та эхнэрээ дагуулаа явж болно, найз охиныгоо дагуулаа явж болно, найзыгаа дагуулаа явж болно, тийм биз дээ. Тийм учраас та шийдвэр ажиллагаанд албатай оролцоорой. За, хэсэг мөчийн дараа ирээд уулзъя. Баярлалаа. За, манай World TV-гийн хамт олонтойгоо одоо уулзаад байна л да. Манай World TV-гийн бол мэдээж одоо хамгийн үнэн бодитой шуурхай мэдээллийг бол та бүхэнд мэдээж байнга хүргэж байдаг ийм хамт олон ийм залуучууд ард нь одоо мундаг ажиллаж байдаг. Тэгэхээр учраас залуучуудаа бас баярын мэнд хүргэе гэж бодож байна. За, юуны ч баяр хүргээд байгаа мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан би соёлын одоо соёлын довтолгоо хийгээгүй энэ хүмүүс рүү. Энэ тодорхой. Одоо би бол зүгээр шийдвэр ажиллагаагаа л хийж явж байгаа юм. Тэгэхээр мэдээж одоо сэтгүүлийн салбарт ажиллаж байгаа хүмүүс гэдэг бол ганган дэгжин гуталтай байх хэрэгтэй байх л да. Гэхдээ бол би хэлээд байгаа шүү дээ. Сүүлийн үед Монголд бол ганган дэгжин гутал өмснө гэдэг бол аягүй хэцүү асуудал болчихоод байна л да. Яагаад гэвэл хар гутал саарал болж, саарал гутал хар болчихож байна. Тийм учраас та бол мэдээж одоо Silver брэндтэй хамтдаа байснаар бол энэ асуудлыг маш амархан төвөггүй шийдэж болох байхаа гэж ойлгож байна. За, ингээд дөрвөн оролцогчийн тэмдэглэлд орох хэрэгтэй. Та нар хэн дөрвөн орох юм? Шууд гараа өгч. За, эхний залуу 1 2 3 ганц. За, дөрөв. За, ингээд за одоо манай Дандрыг бол мэдэхгүй байхгүй гэж бодож байгаа. За, Дандар одоо их мундаг юм үзүүлэн заа. За, ингээд би дөрвийг танилцуулъя. Silver brand-ийн энэ бүтээгдэхүүн дээр та гараа тавиад за ингээд 8 удаа эргэнэ. Тэгээд тэнд байгаа одоо гахайнуудыг амжилттай хонж хамгийн олон унагаас нь та мэдээж энэ тэмцээний ялагч болж шагналтай. За, хамгийн эхний оролцогч болж. Танд амжилт хүсье. Танд ялах боломж байгаа. 8 удаа эргэнэ. Би таныг эндээс тоолно. За, 3 явлаа. 8 1 2 3 хоп. Чү. 6 унагаасан байна. За, нийтдээ 6 гахай унагаалаа. Дандар нэрээ удаарай маа. Амжилт хүсье. За, одоо боолон тоглохгүй бол ерөнхийдөө чи одоо энэ Silver дээр гутал мутлаа арчилж үзсэн. Аа, нэг удаа үзсэн. Ямар шуухан байсан? Нэг удаа үзсэн гэдэг чинь дахиад үзээгүй гэсэн үг үү? Харин амжаагүй лээ. А, амжаагүй байгаа. Аа, за. Тэгэхээр тий. За, амжилт хүсье. Чамд ялах боломж байгаа шүү. За, 8. За 3. Дандар маш мундаг шидсэн. Тий. Боулынг хүн бөмбөг шиг болоод ингэ шидсэн чинь 3 юм боллоо. За, яг зүгээр. За, дараагийн эмэгтэй оролцогч орж байна. За, хэн билээ? Азчаргал. За, амжилт хүсье. Чамд ялах боломж байгаа шүү. За. За, тэнд байгаа гахайнууд шидээрэй бослоо. Хөп. 3. За, 6 гахай унагаас амжилттай байна. Эмэгтэй оролцогч хэн билээ? Ариунзаа. За, амжилт хүсье. За. Одоо ганцхан. За, 8 болсон. За. Чү. За. За, манай хүн бол ойцнээд яг хуу онсонгүй. Тэ. Сэтгэл жоохон бас тийм. За, яг би асуугаад яг одоо ямар унасан хүн чинь. Тэгээд бид нар бол энэ ингээд бас адилхан унагаагаад байгаа тохиолдол байгаа л да. Тэгэхээр сая дээр бол Дандар биш ээ. Манай хэн бэ? Манай Болроо хэн хоёр. Азаа хоёр тэнцсэн шүү дээ. Одоо хуруутсан. Хуруугаар шид нэг л оноо. Тэгээ нааш зогсчих. За. Одоо манай хоёр оролцогч маань хоорондоо хуруулаад нэг ясал шууд эрэгтэй эмэгтэй шууд ялах боллоо. За, амжилт хүсье. И. За, одоо эрэгтэй хүмүүс ийм хуруундаа ийм аймар унадаг байдаг шүү дээ. За, ингээд бүгд ийш зогсож тэгээд найзлаа нэг Болроод гардуулаа. Энэ дотор бол таны гутлыг тансаг сайхан болгох, урт удаан хугацаанд хадгалахад найдвартай түшиг болох, дээрээс нь гялгар сайхан болгох бүх төрлийн бүтээгдэхүүн багтсан байгаа. Танд баяр хүргэе. Амжилт хүсье. За, баярлалаа. Silver брэндийн хамт олондоо бас баярлалаа гэж бас Монголын монголчууд болгоны бас гутал нь яг Silver брэнд чигээс гялж явах болтугай. Бас баярлалаа. Бас та бүхний ажил бас брэнд шиг бас гялж явах болтугай. Маш их баярлалаа. За, энэ ажилтаа тэгээ манайх бас нэг. Ажил дотор хамгийн ганган гуталтай хүнийг садаргуулж байгаа байхгүй юу? Тэгээ харсан чинь Ариунзаягийн гутал бас их тийм гялтгар байна л да. Бусд нь жоохон гадуур мэдээ зэдээд явсан юм шиг байна. Яг хуу ойлгож байна шүү. Энэ бол би та нар муухай гуталтай байна гэж хэлж байгаа юм биш. Тэгээд чамд бас юу яачих гэж. Энэ дотор бас яг л адилхан бүх төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээд чамд амжилт хүсье. Тэгээд үргэлж гоё өнгөлөг гуталтай байгаарай. Баярлалаа.